Монгол Улсын Засгийн Газраас сэргэжүүлж буй шинэ сэргэлтийн бодлогын бомбын сэргэлт, хот хөдөөгийн сэргэлт, багц асуудалд чөлөөт бүсийг хөгжүүлэх чиглэлүүд тусгагдсан бөгөөд түүний дагуу бид үйл ажиллагаагаа үйлдүүлж, эрчимжүүлэн ажиллаж байна. Эдийн засгийн хамтын ажиллагааны бүс нь Монгол хятад хоёр орны хил залгаа бүс нутагт байрлах бөгөөд Монгол талын хэсэг нь Дорногов аймгийн Замын Үүд сумын нутагт дэвсгэрт орших Замын Үүд чөлөөт бүсийн 900 га газарт. Хятад талын хэсэг бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өртөө засх орны Эрийн хотын нутагт дэвсгэрт 903 га газарт тус тус байрлана. Эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийг тээвэр логистик, үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээ, аялал жуулчлал гэсэн дөрвөн чиглэлээр хөгжүүлнэ. Замын үүд чөлөөт бүсдэр замын үүдийн дэд бүтцийг сайжруулах төсөл хэрэгжиж, дулаан хангамж, цахилгаан хангамж, ус хангамж, ариутгах татуурга, авто зам, холбоо дохиолын дөрвөн багц ажлыг хийж гүйцэтгэсэн. Одоогийн байдлаар захирагчийн ажлын албанаас чөлөөт бүсийн дэд бүтцийн шугам сүлжээг нэмэгдүүлэх, бүтээн байгуулалтын ажлуудыг эрчимжүүлэх зорилгоор Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр эдийн засгийн хамтын ажиллагааны бүс хөгжүүлэх төслийг хэрэгжүүлж эхлүүлсэн байна. Уг төслийн хүрээнд инженерийн дэд бүтцийн шугам сүлжээг барьж байгуулах, бүсийн төвтвөртэй менежмент үйл ажиллагааг дэмжих, чөлөөт бүсийн бомбын нэвтрэх системийг байгуулах багц ажлууд тус тус хийгдэх юм. Чөлөөт бүсэд гайлын, визийн, хуулийн этгээдийн бүртгэлийн зохицуулалт, төлбөр тооцоог гүйцэтгэх зохицуулалт, мэрэгжлийн хяналтын зохицуулалт, хөдөлмөр эрхлэлтийн татварын тусгай дэглэмүүд үйлчлэнэ. Европын холбооны улс руу 7200 нэр төрлийн барааг ямар нэгэн тарифын хязгаарлалтгүй хөнгөлттэй нөхцлөөр оруулах. Япон улс руу 9300 нэр төрлийн барааг хөнгөлттэй нөхцлөөр оруулах. Давхар татвараас чөлөөлөх хэрэгцээрийг 33 улстай, хөрөнгө оруулалтыг хөгжүүлэн дэмжих, харилцан хамгаалах хоёр талт хэрэгцээрийг 42 улстай хийсэн. АНХ-ийн худалдааны хөнгөлөлтийн системд Монгол улсаас гарал үүсэлтэй 3400 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнд гайлийн татварын хөнгөлөлтийг эдлэх юм. Монгол улсын их хурлын 2021 оны 12 дугаар сарын 23-ны өдрийн чуулганы хуралдаанаар Монгол Хятадын замын үүд Ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүс байгуулах тухай Монгол Улсын Засгийн Газар бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар хоорондын хэлэлцээрийг соёрхон баталсан. Уг хэлэлцээрт талууд өөрсдийн нөөц боломж, давуу талд тулгуурлан хоёр талын эдийн засгийн ашиг сонирхлыг харгалзан хөрөнгө оруулалт болон бизнес эрхлэх тайтан орчин бүрдүүлэх хамтын ажиллагааны механизмыг боловсронгуй болгох замаар нийгэм эдийн засгийн хөгжлийг түргэсгэн харилцан ашигтай Тэнцвэртэй хөгжих зарчимтай хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг хамтран боловсруулж ажиллахаар тусгасан. Үүний дагуу эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийн үйл ажиллагааг зохицуулах, хамтарсан зохицуулах, хамтарсан гүйцэтгэх, хамтарсан менежментийн 3 түвшний зөвлөлүүдийг тус тус байгуулсан. Урдчилсан техник эдийн засгийн үндэслэлийн судалгаагаар 2025 онд 9400, 2030 онд 15000, 2035 онд 18000 ажлын байр шинээр бий болж жил бүр Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 1.6-аас 2.3% өсөх, замын үүд чөлөөт бүсэд 2500 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой бөгөөд гадаадын хөрөнгө оруулалт 2034 онд 2.9 тэрбум Америк доллар хүрэхээр тусгагдсан байна. Эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийн 2025-2035 он хүртэлх хөрөнгө оруулалтын хэмжээ, зорилтод, хүн амын хөгжил, үйлдвэрлэлийн нийт бүтээгдэхүүн, экспорт, импорт, бүс нутгийн дотоодын нийт бүтээгдэхүүн, худалдаа болон аялал жуулчлалын орлогын судалгаа хийгдэж, үр дүнг тооцоолон гаргасан. Орчин цагийн логистик, дэвшилт техник технологид суурилсан үйлдвэрлэл, инновацлог, ухаалаг хот буюу Евразийн их газрыг холбосон шин гүүр, шин уулзвар бий болгохоор төлөвлөн ажиллаж байна. Үйл ажиллагаа явуулж буй албан байгууллагуудын үйлчлэгийг түргэн шуурхай, найдвартай байлгах үүднээс төрөөс авч буй шинэлэг үйлчлэгийг цахимжуулах, урдчилсан мэдүүлэг, бүртгэлжүүлэлтийг нэвтрүүлнэ. Сэргээгдэх эрчим хүчийг нэвтрүүлэн ашиглана. Орчин үеийн инновацид шингэсэн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг төлхөө хөгжүүлж нэвтрүүлнэ. Замын үүд Ирээний чөлөөт бүсийн хооронд жолоочгүй тээвэр ашиглаж, логистикийн үйл ажиллагааг явуулах,
байгаль орчин, иргэдэд ээлтэй байлгах үүднээс эко цахилгаан нийтийн дээврийг ашиглах юм. Тооцооны системийг нэвтрүүлж ашиглана. Замын үүд чөлөөд бүсэд нэвтрэх гарах цэгүүдийг ухаалаг, түргэн шуурхай, орчин үеийн хяналт шалгалтын системд холбож, урдчилсан мэдүүлэг авч, цахим гарц, ногоон гарцуудыг ашиглаж нэвтрүүлнэ. Байгаль орчин иргэдэд ээлтэй ногоон бүс, ногоон хот болно. Үүнд ногоон байгууламж, дугуйн зам, явган хүний замыг бий болгох юм. Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, Монгол улсын эдийн засгийн коридор ба чөлөөт бүсээр дамжуулан далайд гарцтай болох боломж бий болгоно. Монгол Хятад хоёр орны замын үүд, ирээний эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийн хамтарсан бүтээн байгуулалтын ерөнхий төлөвлөгөөнд Монгол улсын төмөр зам, Орос, Евроазийг дамжсан төмөр замын тээврийн сүлжээнд идэвхтэй оролцож, хамтын ажиллагааны бүсийн Монгол, Хятад, Орос эдийн засгийн коридор дох чухал цангалаацыг болгон хөгжүүлэхээр тусгагдсан бөгөөд энэ чиглэлийн дагуу төлөвлөн ажиллаж байна. Замын үүд боомтоор дамжин Азиас Европ руу төмөр зам явах юм. Ингэснээр Манжуурийн боомтоос 2 өдөр 2300 км, Казахстан улсын Хоргос боомтоос 5 өдөр 1700 км, Далайн тээврээс 22-оос 37 өдөр 10380 км замыг тус тус хэмнэж байгаагаараа онцлогтой юм. Замын үүд чөлөөт бүс, дэлхийд гарах гарц.